Таван Богд компанийн зүгээс та бүхэндээ шинэчлэгдсэн Urban Style загварыг танилцуулж байна. За, энэхүү Urban Style загвар маань 2018 оны 10 дугаар сард анх худалдаанд гарсан. За, анх худалдаанд гарахдаа энэхүү автомашин маань бол бусад загварын V6-нуудаас бол тоноглолын болон салоны нэлээн онцлог ялгаатайгаар бол ирсэн. За, энэхүү тоноглолуудаас бас та бүхэндээ танилцуулахад урд хойд гоёлын хормой, за хоёр талын гоёлын гишгүүр, шинэчлэгдсэн нүүрний гэрэл, за хар их гэрлийн цайртай, за мөн дээрээс нь толины никел оруулгатай, гоёлын 20 инч ободтой, за электрон хянах самбартай, багажны хаалгаа автоматар нээж хаадаг гэх мэтийн маш олон тоноглолуудаар бол сайжран ирсэн. За, энэхүү загвар маань бол анх худалдаанд гарсан цагаас хойш бол Таван богд компани дээр бол борлуулалтаараа хэдийн тэргүүлж байгаа ийм загвар болсон. За, ирсэн цагаас маань хойш бол маш олон тоноглолын сайжруулалтуудыг хийж явсаар байгаа. Та бүхний өмнө харагдаж байгаа энэхүү загварыг бол бид бүхэн бас гаргаж ирсэн байгаа. За, одоо тоноглолууд маань бол юугаараа сайжирсан бэ гэхлээр дөрвөн талын хаалга маань бол гоёлын никел бариултай болсон байна. За, мөн дээрээс нь никел ачааны мөр маань бол бас хөндөвч зурвастай болж ирсэн байгаа. За, хамгийн том давуу тал маань бол өөрөө crawl control буюу өөрөө мөлхөх системтэй болсноор бол VX R болон VX хай загварын автомашинуудаас бол ялгагдах онцлоггүй болсон. За, мөн дээрээс нь сандал маань халдаг болсноороо бол Монголын эрс тэрс уур амьсгалд бол илүү зохицсон байгаа. За, мөн дээрээс нь энэхүү автомашины маань бол салоны дүүбэн оруулга маань бол VX R загвартай бол адилхан болсноороо бол бас давуу талтай байгаа. За, мөн голын панелууд маань бол хар өнгөтэй болсноороо харагдах үзэмжний хувьд бол бас давуу талтай ийм автомашин байна. Харагдах байдлын хувьд энэхүү автомашин маань 20 инчийн гоёлын ободтой болсон байгаа. За, гоёлын ободны маань бол хэлбэр хийц бол өмнөх загвараас бол илүү сайжирч ирснээрээ бол хэрэглэгчдийн бас анхаарлыг бол илүү татаж байгаа. За, тэгээд та бүхэн маань бол энэхүү Таван богд компани дээр худалдаад авч байгаа шинэчлэгдсэн Urban Style загварын автомашиныг Хаан банкны болон бусад банкны хөнгөлөлттэй зээлийн нөхцөлөөр бол худалдаа авах боломжтой. За, Хаан банкны зээлээр бол та бүхэн 8 жилийн хугацаанд сарын 1.3% хүүтэйгээр урьдчилгаа 10% төлөн худалдаа авах болон бүрэн боломжтой байна. Автомашин борлуулалтын салбартаа тэргүүлэгч Таван богд компани маань хэрэглэгчдийнхээ хэрэгцээ шаардлагын дагуу автомашиныхаа тоноглолыг үргэлж сайжруулан шинэчилж ирсний нэгэн илрэл бол энэхүү шинэчлэгдсэн Urban Style загвар маань байна. Тэгээд Таван богд компаниар сонгон үйлчлүүлж байгаа хэрэглэгчид маань үргэлж та бүхний өмнө манай үйл хаалга нээлттэй байх болно. Анхаарал тавьсан явдал та бүхэндээ баярлалаа.